Мэдээ үргэлжлүүлж байна. Нийслэлийн хөдөлгөөний ачааллыг бууруулах зорилгоор Цэцэг төвийн улс сураас 1-р сургууль явуулцурыг нэг чигийн хөдөлгөөнт явуулсан. Ингэж хөдөлгөөний урсгал чиглэлийг өөрчилснөөр улс орны нэвтрүүлэх чадвар нэмэгдэнэ гэж замын цагдаагийн албанаас үзэж байгаа. Харин энэ талын мэдээллийг авч чадаагүй жолоочнаар урсгал сурж дүрм зөрчих тохиолдол гарсаар байна. Урсгал сурж хөдөлгөөнд орсон жолоочийн эрхийг 6 хүртэл сараар хасах хуулийн залттай. Цэцэг төвийн уулзуураас 1-р сургуулийн баруун талаар урагш харагддаг хоёр урсгалтай замыг нэг чигийн хөдөлгөөнтэй болгоод өнөөдөр 9-р хоног нь өнгөрч байна. Нийслэлийн замын цагдаагийн алба 1-р сургуулийн уулзуурт баруун талаас ирэх автомашинуудад зүүн ирэх, зүүн талаас ирж байгаа автомашинууд баруун ирэхийг хоригласан тэмдэг тэмдэглэгийг суйрлуулж гэрлэн тохионы горимыг өөрчилжээ. Гэсэн ч жолооч нар тэдгэрийг харалгүй тогтсон рефлексээрээ дүрм зөрчиж урсгал сүрсээр байна. Ёстой мэдсэнгүй харин. Тэмийнэ боруу. Жолооч нар мэдэхгүйгээс замын тэмдэг тэмдэглэгийг зөрчсөн байж болох ч энэ нь урсгал сүрсэн үйлдэл болж байгаа маа. Замын хөдөлгөөний тухай хуулинд зааснаар жолооч урсгал сүрсэн тохиолдолд 96 мянган төгрөгөөр торгож эрхийг нь 6 сар хүртэл хугацаагаар хасах хүртэл арга хэмжээ авдаг юм. Харин энэ удаа замын хөдөлгөөний чигийг өөрчлөөд удаагүй байгаа учраас цагдаа нар тэмдэг тэмдэглэгээ зөрчсөн тооцсон 48 мянган төгрөгөөр торох зарим тохиолдолд сануулах арга хэмжээг жолооч нарт авч байна. За манайхаас бол эхэндээ бол одоо сануулах арга хэмжээ авж байгаа. Одоо тэгээ бид нар өөрсдөө одоо ингээд ороод ирж байгаа. Ингээд урсгал сүрээд орж ирж байгаа. Бид тэгээд энэ хүмүүстэй очиод уулзсаар ерөөсө тэмдэг тэмдгийг харна гэж ерөөсө байхгүй. Тэгээд хэлэхээр өө ийм болцсон юм уу гэсэн юм уу гэсэн ийм байдалтай байна. Замын тэмдэг тэмдэглэгийг харж замын хөдөлгөөнд оролцох нь жолооны ард сууж байгаа хүн бүрийн үүрэг боловч үүнийг барагтаал ажиглаж явдаггүйгээс зарим жолооч нар хуулийн хариуцлагыг ийхүү хүлээж байна. Нийслэлийн хөдөлгөөний ачааллыг бууруулах үүднээс замын чиг хөдөлгөөнийг солих өөрчлөх ажил ойр орхон хийгдэж байгаа учраас жолооч нар тэмдэг тэмдэглэгийг харж хөдөлгөөнд оролцох хэрэгтэй байгааг холбоотох албанаас анхааруулж байна.